Монгол Улсын засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газартай хамтран Монголын бүтээмжийн төв, төрийн байгууллагын төгөлдөр шилний тогтолцоо ба гүйцэтгэлийн үнэлгээ Азийн загвар байгууллага төлөвшүүлэх загвар байгууллага төслийг 2025 оны 5 дугаар сарын 26-наас 2025 оны 12 дугаар сарын 1 хүртэл амжилттай хэрэгжүүллээ. Тэгэхээр манай бүтээмжийн байгууллага бол 1992 онд байгуулагдсанаас хойш 3.10 жилийн хугацаанд бусад улс орны давуу тал юу байна? Бидэнд бас бусдад үзүүлэх юм юу байна гэдэг дээр ажиллаж ирсэн. Бид нар засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газартай 2025 оны хавар хамтран ажиллах гэрээ байгуулсан байгаа. Монголын бүтээмжийн төвтэй хамтарч ингээд төрийн байгууллагын энэ төгөлдөр шилний тогтолцоо энэ төсөл хэрэгжүүлэхээр бид нар хамтарч ажиллаж ирлээ. Төсөл амжилттай хэрэгжсэнээр бид оролцогч байгууллагууд маань анх удаа төрийн байгууллагын түвшинд бүтээмжийн загвар байгууллага болж дараа дараагийн ачаал бүх талдаа үр дүнг бол гаргана гэдэгт итгэлтэй байна. Энэхүү төслийн гол зорилго нь төрийн байгууллагын үйл ажиллагааг бизнесийн төгөлдөр шилний тогтолцооны долоон чиглэлээр буюу манлайлал, стратеги төлөвлөлт, мэдээлэл, хүний нөөц, процесс, хэрэглэгч, үр дүн, үнэлэх, шинжлэх, сайжруулах чадварыг хөгжүүлэх мөн хяналттай тогтолцоог бүрдүүлэх зарчмуудыг хэрэгжүүлэхэд оршсон юм а. За, загвар байгууллагуудаар нийслэлийн засаг даргын тамган газар, улсын 2 дугаар төв эмнэлэг, Сүхбаатар дүүргийн нийгмийн даатгалын газар, Чингэлтэй дүүргийн нийгмийн даатгалын газар оролцсон юм а. За, төслүүд нь дараах үе шаттай хэрэгжсэн. Нэгдүгээр үе шат нь үнэлгээ. За, энэ хэсэгт бол бизнесийн төгөлдөр шилний загвараар оролцож байгууллагуудын өнөөгийн нөхцөл байдлыг үнэлж, давуу талыг бол сайжруулах шаардлагын загвараар оролцож байгууллагын өнөөгийн. За, хоёрдугаар үе шат бүтээмжийн өсөлт. Үүнд Азийн бүтээмжийн байгууллагын төрийн байгууллагын бүтээмжийн тогтолцооны загварын дагуу байгууллагуудын бүтээмжийн сайжруулалтын стратегийг боловсруулсан загварын байгууллагын туршилтын төслүүд. Сонгосон сайжруулалтын чиглэлд суурилсан туршилтын төслүүдийг хэрэгжүүлж бүтээмжийн хэрэгсэл чадварыг бий болгосон юм а. Одоо ямар нэгэн үйл ажиллагааг хэрэгжүүлэхтэй холбогдолтой тушаал шийдвэрийн хүрээнд одоо байгууллагын удирдлага, албан хаагчдад маань төслийн багийн хэмжээгээр одоо зохион байгуулалттай ажиллах сургалт дадлыг одоо хэвшүүлж өөрсдөндөө авч ингээд сурч үлдсэн нь бас энэ төслийн маань маш том амжилт болов. Бидний эхний очсон газар 2 дугаар төв эмнэлэг. Энэ эмнэлэгт хэвтэн эмчлүүлэхийн тулд нэг үйлчлүүлэгч дунджаар цаг орчим хугацааг зарцуулдаг юм байна. Тэгвэл энэ хугацааг богиносгож болох уу? Үүнд ямар гарц шийдэл байгааг олж бүтээмжийг дээшлүүлэхээр ажиллажээ. Тэгэхээр хэвтэн эмчлэх хэсэг дээр үйлчлүүлэгч хүлээгдэх байдаг. Яагаад хүлээгдэх байгаад байна вэ гэхээр нөгөө хэвтэх өдрөө эмчээс цаасаар нөгөө хэвтэх бичиг гэж авдаг. Тэгээ энэ нь болохоор нөгөө хэвтэх процессыг нь болохоор их удаашруулаад цаг хугацааг аваад байдаг. Улсын 2 дугаар төв эмнэлэг дээр сонгосон төсөл маань бол яг үйлчлүүлэгч рүү чиглэсэн үйлчлүүлэгчд тулгардаг асуудлуудыг хүлээгдэл чирэгдэлтэй холбоотой асуудлыг сонгоод энэ дээрээ тодорхой 31 хүнээс судалгаа аваад энэ гарсан судалгаан дээрээ үндэслэл болгоод ингээ бусад төрлийн нэмэлт судалгааны аналист одоо боловсруулалт судалгааны арга зүйгээр боловсруулалтууд хийгдээд үр дүнгээ гаргаад түүх нээх хэсгийг цахимжуулах, бүрэн цахимжуулахаар бид 30 хүн дээр одоо өдрийн цагаар ингэж өвчний түүх нээх процесс хаана ямар давхардал үүсэж байна, энийг одоо арилгахын тулд судалгааг хийсэн байгаа. За, эдгээр 30 хүнд хийсэн судалгааг нэгтгээд энийг бол цахим байдалд оруулъя. Бид цаасаар өвчний түүхийг одоо нээх зөвшөөрлийг авдаг байдлыг халъя гээд ингээд ажиллаж энэ төсөл маань бол одоо амжилттай хэрэгжиж бид одоо цахим байдалд шилжихээр ингэж ажиллаж байна. Төслийнхөө үр дүн дээр бид нар маш сайн үр дүн гаргасан тохиолдолд цаашд бусад яг харьяа одоо байгууллагын төстэй үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудад жишиг болоод манай байгууллага ийм төслийн хүрээнд ингэж сайжирсан загвар ажлыг бий болгож байгаа. За, дараагийн бидний очисон газар Чингэлтэй дүүргийн нийгмийн даатгалын газар. За, энэ газрын хувьд ажилчдынхаа дунд сэтгэл ханамжийн судалгаа хийж дата дүн шинжилгээ хийсэн байна. Төрийн байгууллагуудын хувьд ийнхүү дүн шинжилгээ хийх нь ховор ажээ. 37-оос 33-аас 37% нь ажилчдын сэтгэл ханамжгүй байдал үүсэж байгаа. Эхэнд нь болохоор сургалт хөгжилтэй холбоотой асуудлууд болон за байгууллагатай холбоотой бусад soft skill хөгжлүүд асуудалтай болж эхэлж байгаа. Тэгэхээр эхний ээлжинд болохоор тухайн төслийн баг маань дата анализ хийх чадвар болон дата өгөгдөл дээр ажиллах чадварууд маань ихэсэж байгаа. Манайд хэрэгжиж байгаа энэ төслийн хүрээнд бол манай баг бол сайн ажиллаж байгаа. Над 7 хоног танилцуулж байгаа. Ажлын өдрөмж чиглэлийг бол би бас газрын даргын хувьд баталсан байгаа. Төрийн албан хаагчийн ажил дээр одоо сэтгэл ханамжтай байх байдал. Мөн одоо тухайн одоо ажлыг гүйцэтгэх зарцуулж байгаа цаг, үнэлэмж энэ бүгдийг одоо илүү нарийвчилсан судалгааны үндсэн дээр сайжруулахад л одоо энэ төслийн. Гол зорилго нь байгаа юм. Энэ дээр энэ ажилчдын маань ер нь яг ирээдүйн өөрсдийнх нь зорилго, зорилт нь юу юм, яг ажилчид маань мэдлэг боловсролоо дээшлүүлэх талаар жишээ нь ямар өөрсдийн бодолтой байдгийг гэсэн ажилчид руугаа чиглэсэн ер нь үйл ажиллагааг явуулснаар энэ ажилчид маань өөрсдийн сэтгэл ханамж нь сайжирснаар иргэддээ үйлчлэх үйлчилгээ нь илүү үр бүтээмжтэй хүрнэ гэдэг зорилтоор бид нар ажиллаж байгаа. Төрийн аль бие одоо мэргэшсэн тогтвортой дээрэс нь энэ төрийн үйлчилгээг сайжруулахын тулд үе шатаар нэгдсэн одоо сургалтыг бүр зохион байгуулдаг жил бол байх юм бол тэр нөгөө бидний чинь одоо хүртээмж тэр бүтээгдэхүүнтэй чанарын бүтээгдэхүүн бол 100% одоо баталгаатай. Well, first of all, I'm really pleased to be here at Chinguetti District Office. The team here is doing phenomenal work. They are, for Mongolia, very mature and very sophisticated. My role here is to help them improve on what they're already doing, but they understand the basics and they're a very committed team. The difference between Canada and Mongolia is, I believe that there are more organizations in Canada that have been doing this work for a longer time. But we're just further along on the journey, but we are on the same journey. I think the Mongolian public sector is just beginning to take this seriously. Тус тус нь төрийн байгууллагуудын гүйцэтгэлийн нотлогоо үндсэлтэйгээр үнэлж бодит сайжруулалт хийх хөшүүрэг болохоос гадна төрийн бүтээмжийн тогтвортойг нэмэгдүүлэх урт хугацааны шийдэл аргачлалыг хөгжүүлэхэд чухал ач холбогдолтой юм. Сүхбаатар дүүргийн нийгмийн даатгалын газрын хувьд аль болох иргэдэд түргэн шуурхай үйлчилгээ үзүүлэхээр зорж байна. Даатгалын үйлчилгээ авахын тулд иргэд олон удаа ирэх шаардлагагүй онлайн ашиглаж цаг хугацаагаа хэмнэх боломж байгаа юм а. Дээрэс нь нийгмийн даатгал үзүүлж байгаа өдөр тутмын үйл ажиллагааг одоо иргэдэд одоо хамгийн хялбараар хүргэх үүднээс анхаарч одоо манайх гурван чиглэлээр ажил зохион байгуулж байна. За, нэгдүгээрт нь нийгмийн даатгалын Facebook хуудсан дээр chatbot гэдэг цахим AI ашигласан юм платформ өргүүлж байна. Энэ маань одоо яах вэ гэхээр тэр чатбот руу хандсанаар бүх төрлийн үйлчилгээг авах анхан шатны бүтээгдэхүүнтэй болж байна. За, энэнийхээ цаана яах вэ гэхээр иргэдийг одоо нэг удаа ирж үйлчлүүлэх, нэг удаа ирж мэдлэг мэдээлэл авах одоо цаг хугацааг хэмнэж шууд тэр чатботноос анхан шатны мэдлэг мэдээлэл авах ийм боломжийг хангаж байгаа. Ажилгүйдлийн тэтгэмж дээрээ ярья л да. Ажилгүйдлийн тэтгэмжийг заавал манай хэлтсний газар дээр ирээд материалаа бүрдүүлж өгөхгүй тухайн даатгуулагч маань онлайнаар энэ үйлчилгээг авах боломжтой, энэ асуудлыг л шийдэж байгаа. Очсон газар нийслэлийн засаг даргын тамгын газар Улаанбаатарын орчны бохирдол, өвлийн халтиргаа гулгайг бууруулах чиглэлээр хууль журам байдаг ч хэрэгжил тал дээр анхаарал татаж байгааг хэллээ. Энэ ажлын хүрээнд тухайн зохицуулагдсан хууль эрх зүйн, эрх зүйн орчны дүрэм журам нь яг болдог гэж өмнө бодож байсан бол зарим нэг алдаатай үйлдэлүүд, зохицуулагдаагүй орхигдсон мэдээллүүд байдгийг бид нар өөрснөө илрүүлж харж байгаа. Тэгэхээр энэ өөрчлөлтүүд нь тэр дутуу мэдээллүүд нь эргээд тухайн асуудлыг бүрэн гүйцэтгэх хэрэгжихэд садаа болдог юм байна гэдгийг илрүүлж харж байгаа нь их оновчтой байна. Аж ахуйн нэгж байгууллагууд эргэн орчныхоо эргэн тойрны 50 м газрыг олж тогтоох. За, тэдгэр байгууллагуудыг идэвхжүүлэх, зорилжуулах гэсэн ийм зорилготойгоор энэ төслийг эхлүүлсэн байгаа. Энэ гол чиглэлүүдээрээ бид нар ийм мэдлэг ойлголтоо нэмэгдүүлэх шаардлагатай байна гэдэг бас нэг ийм одоо суурь шалтгааныг бид нар тодорхойлсон байгаа. Тэгэхээр бид нар нөгөө яг энэ бүтээмжийн төвтэй холбоотой холбогдож ажиллаж байгаа энэхүү хүрээнд бид судалгаа авсан түр байсан. Энэхүү судалгаагаар бид нар юуг олж харсан бэ гэхээр ерөөсөө анзаардаггүй юм байна. Нөгөө журмын хэрэгжил үг үсэг өгүүлбэрийг ерөөсөө аж ахуйн нэгж байгууллагууд анхааран уншдаггүй. Зөвхөн нөгөө зөрчлийн тухай хуулиар хог хаягдлын тухай хууль тогтоомжийг зөрчих юм бол та бүхнийг торгоно гэдэг байдлаар иргэний гомдлоор та бүхнийг шүүхэд ингэж дуудаж нөгөө хариуцлага арга хэмжээ авах юм байна. Тэгэхээр нөгөө нэг ийм хариуцлага тавиад ирэхээр аж ахуйн нэгж байгууллага иргэд тийм ээ хувиараа бизнес эрхлэгч иргэд маань хандлага нь өөрчлөгдчих юм. Тэгэхээр бид нар энэ журмаагаа бид өөрчлөх хэрэгтэй юм байна гэж үзсэн. Хоёрдугаар бид нар энэ сургалтын арга барилаа бид өөрчлөө гэж бид давхар энд ярилцаж шийдэл гаргах сургалтынхаа бас хөтөлбөрийг шинэчлэн боловсруулж яг ямар байдлаар тийм ээ үр дүнтэй, тохиромжтой, ойлгомжтой. хүргэх вэ гэдэг талаас нь бид ийм сургалтын бас төлөвлөгөөгөө бид ингээд боловсруулах талаар явж байна. Эдгээр загвар байгууллага тус бүр тодорхой төрийн үйлчилгээний төслийг хэрэгжүүлж, төрийн байгууллагын тасралтгүй сайжруулалтыг соёл төлөвшүүлэх, төрийн үйлчилгээ илүү үр дүнтэй, иргэдэд ээлтэй, ил тод болох жишиг тогтоож, сайн засаглалыг төлөвшүүлэхэд бодит хувь нэмэр оруулаад зогсохгүй олон улсын тавцанд өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэх юм аа.